Хоёрхон хоноход санчихдаг хонгор багын андууд минь. 20 жил өнгөрсөн ч нэг нэгнээ гэсэн сэтгэл минь. Насан туршдаа мартамгүй гэнэн цайлган үерхэл минь. Насаараа бисэн үгүйлэх нэг ангийнхан мэн. Уулзаад салахдаа санчихдаг оёхон багын андууд минь. Урсах цаг хугацаа нэг нэгнээ гэсэн сэтгэл минь. Энэхэн насанд мартамгүй гэнэн цайлган үерхэл минь. Эргээд бисэн үгүйлэх нэг ангийнхан билээ. Халуун сэтгэл зүрхэнд нь үргэлж байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтан дурсамж, хамтдаа өнгөрүүлэх энэхэн насны нандин холбоо. Мартахгүй уянгатайхан хавраа, мартахгүй аялгуутайхан насаа. Зүрхэнд шинсэн анхны хайраа хэзээ ч мартахгүй. Зүүдэлж хоносон цагаан шөнөө би мартахгүй. Уулзахгүй удвал санчихдаг мунган багын андууд минь. Улирах цаг хугацаанд бие биенээ гэсэн сэтгэл минь. Эргэж хэзээ ч ирэхгүй гэнэн цайлган үерхэл минь. Ирэхгүй бисээ үгүйлэх нэг ангийнхан билээ. Халуун сэтгэл зүрхэнд үргэлж. Эргээд дурсахад сэтгэлд догдолдог, инээгээд ярихад нүдэнд харагддаг, дуу шиг хөглөгдөж, шүлэг шиг уянгалдаг, дүүлэн нисэх цагтаа дандаа л биесээ үгүйлдэг бид нэг ангийнхан. Дурсамж дүүрэн ангийн андууд минь дандаа өөдрөг яваарай. Маргааш бүхэн өнөөдрөөс сайхан мартахын аргагүй бид нэг ангийнхан. Хайртай найзууддаа Азад одоос нь зориулав.